Баба. Баба. Би баба. Чамайг минь үнэхээр хайр хүрэн оруулчихсан маам нь, зүрхээ тайлж үгэмд оруулчихсан аав нь, харахаасаа ч өмнө, тэврэхээсээ ч өмнө бүхнээ чамд өгнө гээд амлчихсан аав нь. Чамайг төрөн час ихэд нүд нүдээс минь хүрхрээ. Дүн дүндэс дэс дүн дүндэс гээд зүрх минь чанга чанга цохилж байсан, чанга чанга. Анх яг ингэж ирсэн бүлтгэр хөөрхөн өрмэн бидэндээ аз жаргалыг мэднэ дээ гэж боддог байсан, үгүй байсан. Нүдэн дээр жинхэнэ joy бодгол болоод ирчихсэн. Зүрхийг минь гурав дахин тэлчихсэн. Хөөрхөн чамдаа өнөөдөр хэлсэн л байх. Хэлээгүй ч чи минь бараг мэдэх л байх. Тэгсэн ч гэсэн хэлмээр байна дахиад би. Аав нь чамдаа хайртай хязгааргүй. Аав чамайгаа тэврэх төдийд сэтгэл өндийж цэжний хөндийд цэцэг 300 болтоог чиний инээд намайг нилээд ихээр чилээж байсан асуудлыг минь жижиг болгон цомхолдоо. Яриа царай нь арай л дэндүү игдүүтэй. Аав ээжийнхээ төгс бүтээл, төгс бүтээл чинийхээ төлөө. Юу ч хийхээс буцахгүй, ганц чором эргэлзэхгүй. Эм масан хананч эрхлүүлсээр байхын тулд муухай бүхнийг хэрэглэхгүй. Олон жил дэргэд байна. Хөөрхөн чамдаа өнөөдөр хэлсэн л байх. Хэлээгүй ч чи минь бараг мэдэх л байх. Тэгсэн ч гэсэн хэлмээр байна дахиад би. Аав нь чамдаа хайртай хязгааргүй.